За сайн мэцхан уу намайг Бачтмаа гэдэг. Би 1-р сургуулийн 7-р ангид сурдаг. Одоо 12 настай. Тэгээд өмнө Аз жаргал, Гэрэмбатар гэртэй харах замд саяхан гэх юм бол одоо карантины хөвгдөө гэдэг агай олоо л урам мэтэлд тоглож байсан. Тэгээд яг одоо анх удаагаа ингээд Question Box гэдэг нь одоо хөтөлбөрт одоо ингээд хамрагдж байгаа дүнд хэрэг сандарч юм. Тэгээд одоо хамтдаа ингээд асуултад оншиж хэлцгээе. За би яг хамгийн томоос нь эхэлчихье дөө. Тэгээд яг асуултанда хариулт чадах юм бол билег аван гэсэн. А чадахгүй бол магадгүй шийтгүүлж магадгүй гэсэн. Яа. Хүнд тоолж барашгүй ямар зүйл байдаг вэ гинэ? А хүнд тоолж барашгүй яг бүгдийг нь ярьлаа бачи. Үс эдэг. Үс эдэг тийм үстэй. Үсээ тоолж чадахгүй үстэй. За би болсон уу? За ёо. За харах уу? За. Ямар гоё юм бэ? Оо. Яаж чадахгүй юм бэ? Камбоча cookies гинэ. Аа ямар гоё юм бэ? Маш их баярлаа. Энэ болохоро cookies буюу одоо жигмэг байгаа юм шиг байна. Камбоча жигмэг давтагдшгүй амт нүрс ус багтай жигмэг гэж байна. Аюу гоё эрүүл мэндэд сайн юм шиг байна. Жуус байна. Ийм гоё билег өгсөн маш их баярлаа. Камбоча эсэгсэн цайн ундаа. Хоолны шингэд сайжруулж, дасгал хөдөлгөөний дараа эрдэс бодис нөхөх, биеийн дархлааг богино хугацаанд сэргээгч пробиотикор баялаг хамгийн шилдэг ундаа. Цээж хорслолтыг арилгаж, хотоодны тэнцвэрт байдлыг хадгална. Таны хөвлийн хэсгийн тархалтыг багасгаж, жингээ барихад тань төгс тохирох ундаа. Дэлхийн камбочаг бид Монголд анх удаа үйлдвэрлэв. Усны хийн төлөв юу вэ гинэ? Хийн төлөв юу вэ? Одоо нэг ус буцалхаар гардаг хийг яриад нь уу? Аа за за. Ус буцалхаар усны тотоны жижиг бодисвэд хэлэхэд нь хурд төлөв авдаг. A few moments later. Усыг буцалхаар агаар болдог юм байна. За. Баярлалаа. Өгтэй. Тийм үүр болд тесттэй. Усыг буцалхаар уур болд. Юу? За одоо одоо тэгэл тэгээд манай хими багш үзчихэж байгаа тэгээд одоо гоё ярилцгаа бич. Усыг буцлангууд уур болдог. Одоо дотор нь нэг жижиг байц байдаг төлөвүүд нь айгүй хурд хөдөлгөөнтэй болоод уур болдог. Энийг хэлж байгаа юм шиг байна. За баярлалаа. Ямар гоё юм бэ? Намайг чипсэн тартаа гэж яаж мэдсэн юм бэ? Тэгээ би энэ чипсний сурчлагын зураг авах болсон. Тэгээ энэ болохоор Чех улсын гаралтай аягүй гоё эрүүл гоё чипс байгаа. Тэгээд ер нь бол би яг энэ чипсийг ангийнхандаа гоё тарааж гисэн. Ингээ хамтдаа ийцэн. Тэгээ манай ангийн хүүхдүүд тестгэдэл бол бүр үнэхээр өндөр байсан. Тэгээд ийм гоё чипсний реклама тавсандаа үнэхээр баяртай байна. Бас гоё билсэн бас баярлаа. Баярлаа. За дараагийн тоглоом гэсэн. Боруулчин юм уу дөрүүлчин сонгоно. За дөрүүлчин. Дөрүүлчин. Энэ хугацаанд тоглох хугацаатай. Аха. Тэгээд тэр хугацаанд амжиж тоглох хэвээр. Аа за. Тэгээд хугацаанд амжиж тоглож амжих юм бол шийдэлтэй. Эсвэл хугацаанаас өмнө алдчих юм бол шийдэлтэй. Аа нөгөө Squid Game-ий. Аа би гурвыг сонгоцдог гэж байна. Яа нэг 2-3. Ух. Тэ. Тэ ямар хүн юм бэ? За. Болсон байна уу? Оо. Баруун болсон байх тий. Тэг хүн тийм тавьцнаагүй юу? За, нөхө. Оо, ямар гоё юм бэ? Энэ ямар ном юм бэ? Нөгөө нэг том гейдс гинэ. Аа, нөгөө саяхан гараад ирсэн нөгөө хүүхдэд зориулсан ном юм бащ тий, зэр тасч байгаа тавиг зодчихсан. Тэгээд ийм гоё ном бэлгэн тавьчлаа. Баярлаа. Аа, тэгээд бас үдсэж байгаа хүүхдүүд байвал бүгдээрээ бас ийм гоё том гейдс гээд ийм гоё номыг бүгдээрээ хурд ирээд аваарай гэж хэлж байна.
Маш их баярлаа. За, батамаас эхэлчихэд. Өв, загас ягаад нүдэ эндгөөвэ гинэ. Загас уу. Усан дотор гэдэг юм болоо. Үгүй, үгүй. Загас нүдэ эндгөө учир нь яг нүдэтлийн нүднийх нь зохин байхгүй юм болоо. Тэгээд За хүүхдүүдээ та нарыг боддог мэдгүйсэн бол бүтээр одоо мэдээд аваарэ. Загас нь дээдлийн нүднийх нь зохин байдаг учраас үдэн чаддгүй юм байна шүү. Настай адилхан гэсэн одоо хүртэл ингэ мэддэггүй явж ирдэг гэсэн хүүхдүүд байгаа бол мэдсэн гэдэгт итгэлтэй байна. Бисээ ягаад ирээд загасыг унцдаггүй юм бол гэж боддог байсан шүү. Эхлээд бид нээр аимшигтэй бэлэг өгч байгаа шүү. За. Аимшигтэй? Аа. Нүний гар ариутгах юм үстэй тий. Аа, ямар гоё юм бэр олон өнгөтэй гарсан юм штт. Ариутгах завсандаа маш баяртай байна. Ариутхан гинөө? Тэг ямар тий гар ариутгаал яваад байгаа юм штт тий. Маш их баярлаа. За, одоо ганц үлдсэн юм штт. Хамгийн их 3 5 гинэ. Хамгийн их 3-ын 5? 3-ын 5. Хамгийн их 3-аар нь 929. Юм үстэй. 900-аас үстэй. Тэгвэл хамгийн султ нь хамгийн амхаа султ нь таарсан юм шүү тий. Тийш тэгэл 1000 юм бол угаасаа 4 оронтой тоор орж эхлэв. За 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 баяртай байна. Би угаасаа бүх зүйл авчлаа. За. Юу вэ? Аа, эвдүүлдэг пазл юм уу? 3-ти пазл юм уу? Одоо тэгээ 3-д ихээр яан гэсэн үг үү? Арай ч ингэ амьлаа гараад ирэхгүй юм шүү. Нийс энэ нөгөө нэг босад нөгөө нэг эвдүүлдэг нүдийг бодвол хамаагүй том мишигтэй юм байна тий. Хүү ээ. Би далай доторх хамгийн том бийтэй, маш олон хурц шүдтэй, том амтай, махчин аврах гүрвэл юм. Ийм гоё төслийг ингээд гоё Монголоос гадаад руу ингээд гоё гаргаж өгөө. Тэгээд олон нийтэд бас гоё уулсаа, ямар гоё том улс вэ, ямар гоё бүтээл ингээд хийхтэй, ямар сайн байдаг вэ гэдгийг ингээд танилцуулж өгч байгаа. Аргун компанид маш их баярлалаа гэж хэлмээр байна. Намайг Мэрлин гэдэг. Та нар машин айл зочилж үзсэн үү? Хүүхдүүдээ, энэ бол Нарны аймаг. Үнэхээр гоё харагдаж байгаа гэдэг. Гайхамшигт эвлүүлэг тоглоомнууд худалдаанд гарлаа. Үндэсний контент үйлдвэрлэгч Аргун компани. Захиалга авахтаас 7733 4477. Хөргөл дүнгүй. За бүрдэлтэй гэсэн тий. За ээж гэдэг хүн бол хүүхдийн хөндлөлөө бүх зүйлээ зориулдаг хүн байдаг. Манай ээж ялгаагүй. Ер нь бол энэ хорвоод л хийдэр байдаг. Бүх ээжнэр хүүхдтэй үнэхээр хүүхдтэй үнэхээр хайртай, хүүхдтэй бүхэл зүйлээ зориулж чаддаг. Тэгэд манай ээжийн хувьд гэх юм бол ер нь бол миний төлөө бүх зүйлийг хийдэг. Яа бид. Би бол нэгдэг юм зүйл. Нийт л бүхэл зүйлээ зориулдаг. Надад үнэхээр их хайртай. Миний одоо буруу эсвэл юм аа нэгэ засаж залруулж өгдөг. Надад ер нь бүхэл өөрийнхөө мэддэг сургаал цэндээ олон гоё гоё зүйлүүдийг надад ингээд ухааруулж өгдөг. Ийм мундаг хүмүүс байдаг. Тэгээд ээжтэй хязгааргүй хайртай шүү.